Сайн байна уу? Намайг Гэрэлт гэдэг одоо 13 настай. Энэ болохоор манай эмээгийн оётой гэдэл байгаа. Тэгээд өнөөдөр болохоор бид нэр go to market-ийн цагаан сарын үзэсгэлэн худалдаан дээр өөрсдийнхөө хийж бүтээдэг цамц болон дээлнүүд дээрээ үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа. Цагаан сарын үзэсгэлэн худалдаанд орж байгаа. За тэгээд айл өрхөөд бүгдээрээ манай эзэгтэй нар одоо бүх одоо угаалгынуудыг картоны хэрэглэгээ бүх юмаа бас ингээд хэрэгжилж байгаа. За жишээ нь манад энэ сүүлд ирсэн шинэ бүтээгдэхүүн байгаа. Энэ маань гэх юм бол хөшиг чүүлийг маш сайн угаана. Дээрээс нь бүх цайруулагчтай бодистой. За тэгээд цагаан юм хөдөлж угаана. За сүүлийн үед эцэгтэй нар маань ерөөсөө дандаа энэ капсултай бок хэрэглэсэн байгаа. Энэ маань гэх юм бол хар хувцсны угаагчтай, цагаан хувцсны угаагчтай. За тэгээд энэ болохоор өнгөтэй хувцсны угаагч гэж ингээд хэрэглэж байгаа. За тэгээд манай энэ Германы Дали гэдэг брендийн бүтээгдэхүүн маань цаасан гэдэг брендтэй бас хамтарч байгаа. Үүнд гэх юм бол амны цаас болон нойтон хуурай сэлтгэдэг, нойлын цаас гэдэг цагаан сараар хэрэглэгддэг бүх айл өрхүүдэд хэрэглэгддэг бүтээгдэхүүнүүд байгаа. Манай компани 2010 онд үүсгэн байгуулагдаад одоо 15 жил доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Зөв оригинал байгалийн гаргалтай одоо ноолор бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгээд go to market одоо 1 сарын 21-ээс 2 сарын 17-ны хүртэл манайх бүтээгдэхүүнүүд дээрээ 20% хямдралтай оролцож байгаа. Сонголт загварын хувьд манайх маш өргөл сонголттой. Дизайны хувьд ч гэсэн маш их сонголттой байгаа. Та бүхэн хүрэлцэн ярьж оролцоорой гэж хүсэж байна. Бид өнөөдөр go to market-ийн 4 дахь зохиогдож байгаа сашны үзэсгэлэн худалдаанд манай компани оролцож байна. Орсын холбооны улсаас энэ бүртэлж оруулж ирсэн энэ амттай сайхан чихрүүдээр энэ удаагийн үзэсгэлэнд оролцож байна. Монголчууд яг баярын өдөр өргөн хэрэглэгддэг энэ бүтээгдэхүүнүүдийг худалдаад өгч байна. За тэгээд бөөний үнээр яг үзэсгэлэнд оролцож байгаа учраас бусдаас бас хямд үнэтэй энэ удаагийн үзэсгэлэнд худалдаад өгч оролцож байна. Тэгээ энэ болохоор Японы түүхийдээ Монголд оруулж ирээд тэгээд Монгол компани болсон байна. Тэнгүүтээ энэ болохоор ингээд 6 төрлийн бор байгаа манай дээр. Тэнгүүтээ энэ лимонтай, анартай, тэнгүүтээ коньяктай, тэгээд десрантай гэдэг ингээд 6 төрөл гарч байгаа юм дээр. Тэнгүүтээ бас энэ бэлгэн багц гарч байгаа. Энэ дотроо ингээд 4 төрөл ирсэн байгаа. Тэгээд нийт ингээд бүгдээрээ 25 мянган төгрөг зарагдаж байгаа. Энэ лимонтай төрөл нь болон анартай төрөл нь болохоор хүний ингээд цэцэн шингэлэн цэцний хэрэглэн аягүй сайн. Тэгээд коньяктай төрөл нь болохоор нойр хүлэлт аягүй сайн. Өндрөстэй хүмүүс уухад аягүй тохиромжтой байдаг. Десрантай нь болохоор яг одоо ханаа томьёотой үед уухад аягүй тохиромжтой. Энэ манай одоо бурамтай 9 эрдэнэ цайтай бэлгэн багц байна. Ингээ эрүүл мэндийн 3 төрлийн цай, тэгээд дан бурмаараа шидэх бурам, тэгээд 9 эрдэнэ цай гэх 14 нэр төрлийн бүтээгдэхүүнтэй. Тэгээд бид нь бас хайртай дотны хүмүүстэй хүндтэй зочдтой өгөхөд цагаан сарын бэлгэн тохиромжтой. Тэгээд маань бэлгэн багцаа болохоор 5 нэмэх нэг урамшуулалттай борлуулж байгаа. Нэг ширхтийн өмнө 10 болж байгаа. Яг бус бүтээгдэхүүнүүд 20 мянга. 9 эрдэнэ цай мөн 5 дээр нэмэх нэг бэлгтэй байгаа. Вьетнамаас оруулж ирдэг лөө. Вьетнамаас яг үйлдвэрлэсэн хэлцэх гэж байна. Тэгээд сүлжээ дэлгүүрүүдээр Монголын томхон сүлжээ дэлгүүрүүдээр салбар дэлгүүрүүдээр түгэл. Интэг будаа холстрингүү гээд нэг хүмүүс яриад байдаг штэ. Яг найрлагын хувьд ямар байд юм бол? Найрлагын хувьд эдгээр маань болохоор одоо энэ жасмин гэдэг будаа маань болохоор цавуулгын хэмжээ багтаа. Энэ жасмин гэдэг сортын будаа. Энэ Japanese будаа гэдэг нь Япон үйлдвэрийн Вьетнам тавьдаг сортын хоёр төрлийн сорт. Одоо энэ үзэсгэлэн худалдаан дээр харьцангуй хямд үнээр зарагдаж байна гэсэн үг үү? Тий, гадуур зарагдж байгаа үнээс юм үйлдвэрийн үнээр нэмэр дэш үнээр зарагдаж байна.